Бид энэ өдрийн мэндийг хүргье. За, тусгай хамгаалалт газрын тухай хуулийн хэрэгжилтэд панел тавих ажлын хэсэг гэж байгуулагдсан бат чаргал гишүүнээр ахлуулад тусгай хамгаалалт газрууд дээр бас гишүүд хуваарлагдаад аймагуд болон одоо нийслэлд байгаа газрууд дээр бол яг бичлэн очиж ажилласан байгаа. За, ингэх явцад бас нэлээд зөвцлөг шаардлагатай хуулийн зохицуулалтад өөрчлөлт оруулах зүйлүүд бол нэлээд их ажиглагдсан. За, энэ үүний хүрээнд одоо манай аудит маань бас дүгнэлт гаргаад зөвлөмжүүдэд хөргүүлж байгаа юм байна. Нэлээд нэхур хийсэн болов уу гэж ойлгож байна. Ягаад гэвэл тусгай хамгаалалтай газар байгалийн зохицуулалт газрууд бас маргаан дагуулдаг. Ялангуяа нийслэлд байж байгаа тусгай хамгаалалтай газрууд тийм ээ. За, хоёр асуулт байгаа юм. Энэ тусгай хамгаалалтай газрын захиргаа байгуулах тал дээр энэний өмнөх байнгын орооны хурал дээр би удаа дараа бас хандлуудаа хэлжсэн байгаа л да. Байгаль орчны сайд за манай аудитийнхэн байж байгаа юм байна. Тусгай хамгаалалтай газрын захиргаа байгуулахад аль нэг аймаг дээр илүү газар эзэлж байгаа газартаа тэр тусгай хамгаалалтай газрын захиргааг нь байгуулах нь зөв юм а гэж. Жишээлбэл манай Баян-Өлгийн аймгийн Ногоонүр суманд байдаг Ачтнуур Дэвлийн арлын тусгай хамгаалалтай газрын захиргааг Баян-Өлгийн аймаг дээр байгуулъя. За, захиргааны одоо барилга байгууламжийн асуудлыг улсын төсвөр шийдчих болох юм а гэж сайдтаа би санал солилцож байсан. За, манай аудитийнхэн ч ойлгох бах. Альва төрийн байгууллага бол хяналт тавихад хугацаа болон зардал хэмнсэн оновчтой зохион байгуулалттай байх ёстой. Тийм учраас 20% эзэлж байгаа өөр аймаг дээр захиргаа байх, тухайн тусгай хамгаалалтай газрын 80% нь одоо хил хязгаар байрлаж байгаа аймаг дээр захиргааг нь байгуулах хоёр бол өөр ойлголттой. Тийм учраас Батэрдэн сайдын яг Ногоонүр дээр байж байгаа Ачтнуур Дэвлийн арлын захиргааг манай аймаг дээр байгуулах хэвээр байгаа юу гэж товчхон асуулт. Нэгдүгээрт оновчтой зардал хэмнсэн хугацаа хэмнсэн зохион байгуулалттай байгуулагдах ёстой шүү дээ. Тэгэхгүй 20% та аймаг дээр нь аваачаад байгуулцдаг. Нөгөө байгаль хамгаалагчид маань газардаа хяналт тавих гад 800 км бензин тос цаг хугацаа өрөөд нөгөө хяналт маань бас оновчтой болохгүй тохиолдлууд бас байгаад байгаа юм. Энийг одоо төрийн байгууллагыг оновчтой хугацаа зардал хэмнсэн байдалтай байгуулах тал дээр тэр асуудал юу болж байгаа гэж нэгдүгээрт. За, хоёрдугаарт Батэрдэн сайд манай аймаг дээр удаа дараа очиж ажилласан. Сая одоо мөн 3 сарын дундуур одоо бичлэн очиод ажиллаад ирээд явж байгаа. Бас аял жуулчлал тал дээр тусгай хамгаалалтынхан тал дээр анхаарал тавиад явж байгаа. За, энэ аял жуулчлалыг дэмжих хүрээнд тусгай хамгаалалтай газар болон байгалийн зохицуулалт газрууд дээр төр кемп байгуулах энэ аял жуулчлалыг дэмжих хүрээнд энэ асуудал, энэ газар олголтын асуудал тусгай хамгаалалтай газар, байгалийн зохицуулалт газрууд дээр аял жуулчлалыг дэмжих хүрээнд яг яаж зохион байгуулагдаж байгаа вэ? Энийг яг иргэд болон одоо энэ аял жуулчлалын бизнес эрхлэгчид айгүй ойлгомжтой хариултыг хэлчмээр байна. Одоо жишээлбэл Алтай таван богд дээр одоо төр кемп байгуулах, хоолны газар, дэм буудлууд байрлуулах энэ дээр одоо газар олголтынхын асуудал яаж хийгдэж байгаа. Жишээлбэл манай аймаг дээр бол маш олон тусгай хамгаалалтай газрууд, байгалийн үзэсгэлэнт газрууд байдаг. За, тийш ороод нэг төр кемп хийгээд буцаад одоо хуулийн хүрээнд цэвэрлэгээ янз бүрийн юмнуудаа хийгээд явцдаг. За, одоо 0 бие засах газруудаа бас нэг соёлтой хийгээд явчих. За, хэрвээ одоо тэгье гэх юм бол газар олголтыг яаж явуулж байгаа вэ? Энэ аял жуулчлалын бизнес хуваарь эрхлэгчдэд айгүй товчхон ойлголт өгч. Ийм хоёр асуулт байна. Батэрдэн сайдаас л багш. 2 номерын микрофоныг өгье, Батэрдэн сайд харуулъя. Гурван номерын микрофоныг өгье.
За 2 номерын микрофон дээр өгөх юм байна. Техникийнхээ 2 номер дээр Батэрдэн сайдын микрофоныг өгье дөө. Аа за 3 номерыг тэгвэл. За 2 нь ажиллах байгаа юм байна те. За Дагалтч ажилчлалын сайд Батэрдэн Обгэр гişin асуултанд хариуллаа. 2022 онд Ачит нуур дэвлэлийн арлын байгалийн зөвсөл бүрт газрын хамгаалтын захиргаа Гутаан даваа хүмүүл голын их байгалийн зөвсөл бүрт газрын захиргаа гих мэтлэнгээр ингээд дөрвөн захиргааг байгуулсан. Төсөв байхгүйтэй холбоотой энэ захиргаадууд бол зөвхөн цаасан дээр байгуулагдчихсан байна. Ус аймгийн Бүхмөрөн сумын засаг даргатай холбогдсон. Ус аймгийн Бүхмөрөн сумын засаг даргаас болоод манай байгаль ажилчлалын яам руу холбогдоод Ачит нуурын дэвлэлийн арлын захиргааны байр манай аймаг манай суман дээр бол бүрэн баригдаад дуусчихсан хүлээгээд авцсан. Төсвийг тавьж өгөөч гэдэг ийм асуудлыг хүндэж ярьсан. За төсөвтэй холбоо бүхий асуудал бол нэгэнт одоо байгаль ажилчлалын яамны төсөв дээр сайдын багц нар тавигдаг учраас энэ бол одоогоор ямарч боломж байхгүй гэдэг ийм хариултыг бол бид өгсөн. Албан ёсоор. Тэгэхээр энэ төсөвтэй холбоотой асуудлыг бид нар зайлшгүй хөндөх ёстой байгаа юм. Тэгжиж бүтц бүрэлдэхүүн ажиллаж эхлэх ийм боломж бол бүрднэ гэдэг хариултыг өгөх байна. Хоёрдугаар асуулт бол ажилчлалыг дэмжих хүрээнд төр кемп байгуулах талбай бас бүхий асуудал. Ажилчлалын тухай хуулийн шинжилсэн найруулга Улсын хурлд өргөн баригдсан дэд ажлын хэсэг маань ажиллаа явж байгаа. Ажлын хэсэг хурлдаад улсын хурлын байнгын ороогоор хилцэдэж эхэлнэ гэдэг ийм хэлбэртэй байгаа. За, ажилчлалын тухай хуулийн шинжилсэн найруулга дээр өргөн баригдсанаар бол улсын ажилчлалын бүсийг байгуулах. Нөгөө талдаа өнөөдөр манай тусгай хамгаалалттай газар нутгийн хэмжээ бол нийт 21% буюу 32.8 сая газар байгаа. За, энийг 2030 онд бид нар 30% хүрэх асуудал бий. Өнөөдрийн байгаа үүссэн бэлчээрийн доройтол болон бусад одоо нөхцөл байдлаас улбаатайгаар цааш та 30% хэмжээнд авчихад бас тодорхой хэмжээний саад дотгород орон нутгад бол үүсэж байгаа. Бид нар эдийн засгийн эргэлтийг сайжруулах эдийн засгийг тэлэх хүрээнд бол тусгай хамгаалалтай газар нутгууд дээр отоглох цэг байгуулах отоглох цэгийг хуулийн этгээд буюу хувьчлэр гүйцэтгүүлэхээр мөн нөгөө талдаа менежментийн хүрээнд хариуцсан ажиллуулахаар ийм хуулийн өөрчлөлтийг бол бид нар өргөн барьсан байна. Тэгэхээр байгаль орчин ажилчлалын яамны тухайн тусгай хамгаалалтай газар нутгад ажиллаж байгаа байгаль хамгаалагч болон тусгай хамгаалалтын захиргаатууд бол зөвхөн хамгаалалтын ажиллагаа хийх, хяналтын ажиллагаа хийх чиг үүрэг хүлээнэ. Саяны таны хэлснээр бол төр кемп отоглох цэг байгуулах тодорхой хэмжээний одоо отоглох цэг дээр явуулах үйлчлэгийг бол хувь хөвшил явуулахар ийм зөвхөцүүлдэг бол бид нар ажилчлалын тухайн хуулийн дээр оруулж гисэн байна. Төр бол менежментиг явуулах гэсэн илүүтэй хяналт хамгаалт хийх зарчим дээр ажилчлалын тухай хуулийн дээр бол тусгаж агуулсан баг. Баярлалаа. Бакир гүшүүн тодруулъя. За, хоёр дахь асуудал ойлгомжтой л да. Эхний асуудал дээр энэ Ачит нуур дэвлэлийн арал гэдэг бол үндсэндээ тусгай хамгаалалтай газрын 80% нь Баян Улгийн аймаг дээр байгаа. 80, одоо 80 гаруй хувь нь тийм ээ. Тэгэд яг тэр Дэвлийн арлын хажууд 500 метрт байж байгаа Баян Улгийн аймгийн Ногоон Нур сумын Ховд баг гэж байгаа. Энэ дээр байр нь бэлэн байж байгаа. Тэг ингээд төрийн байгууллага хяналт тавьж байгаа байгууллага маань хугацаа зардал хэмнэлсэн зохион байгуулалттай байя. Төрийн өмч одоо тэр хяналт тавих боломж зардал мөнгө мотоциклоор тойрох хугацааг нь зардалтаа нь хэмнээ гэдэг хэл тэр тийшээ голын цаатал Бүхмөрөнлөл одоо ингээд чирээд Тэгээ ямар ч учир байгаад гэдгийг бид нар одоо бизнесийн гишүүн битээр л үндсэндээ 2 жил гаруй энэ асуудлыг ярьж байгаа шүү дээ. Зүгээр харуханаар бодоод үзэхэд 500 метрийн цаанаас дурандаад харчих болцоод 50 км-ийн цаанаас мотоциклтой давхаад ирээд хяналт тавих хоёр бол шал өөр ойлголт л да. Энийг наад асуудлаа эргээд харсан дээр
За санал хэллээ. Бат чаргалх шүү асуултаа асууя.